Энэ хүнийг ирээд оны залилэгчдийн гол төлөөлөл гэж өнөө үед нэрлэдэг юм. Төвний үүсгэн байгуулсан MMM буюу 3M үсгтэй залилангийн систем эд үедээ нэг өдөрт гэхэд 50 сая Америк долларыг түнд авчирч байсан гэдэг. Энэ залилангийн хохирчдийн тоо одоо хүртэл бүрэн тогтоогдоогүй байгаа бөгөөд 15 сая хүртэл хүн хохирсан байх боломжтой гэж ерөнхий тооцоололч бий. Гэвч энэ бүгдийн орой дээр сууж байсан жирэнлэг математикч Сергей Мавруди бусад тэр бүмтнүүд шиг харагддаггүй, амьдрдагч үгүй байсан юм. Тэр мөнгөг ердөөл цаас гэж нэрлэж, жирэнл Москвагийн орон сууцанд амьдрдаг хэрнээ онсолигдох мөчөд зурагтаар мэдчилгээ дэвшүүлж, өрөө өрөөгөөр хэмжигдэх мөнгөө камаз камазаар нь зөөж, төр засгаа хүртэл сөрдүүлдэг нэгэн байна. Эмэл нэгэн сонирхолтой хүний түүхийн талаар өнөөдөр бид ярина. Төвник 20-р оны Орос бусгаа Орос орны нийгмийн нүүр царай гэж нэрлэдэг үлээ. Сергей Пантелеевич Мавруди 1955 оны 8-р сарын 11-ний өдөр Зөвлөлт холбоот улсын Москва хотнод жирэнлэг зөвлөлтийн гэр бүлт мэндэлжээ. Төвний аав засварчин байсан бол ээж нь эдийн засагч байсан байна. Сергей хүүхэд насандаа бие биелдрийн хувьд том таару, эмзэг нэгэн байсан дээр зүрхний гажигч түнд оншилж байсан юм. Эмчнэр түүнийг 18 насч хүрэхгүй байх боломжтой гэж байжээ. Хэдий Сергей сулбар бийтэй хүү байсан ч энэ бүгдийг гайхалтай ой тогтолтороо нөхдөг байв. Тэр ухаантай нэгэн болох гэж төдийлэн хичээгээгүй хэрнээл оюун ухаанаараа үеийнхэндээ гайхагддаг байсан ба физик, математикийн бүхэл олимпиадуудад төрүүлдэг нэгэн байсан юм. Харин хожим Мавруди спортын ачир өөрийн эрүүл мэндэ дэмжиж чадсан бөгөөд оюутан байхдаа самбо бүхэн спортын мастерч болзол хангасан байна. 1978 онд 23 настай Мавруди Москвагийн их сургуулийн хэрэглээний математикийн ангийг төгсөж, эрдэм шинжилгээний байгууллагт ажиллаж эхэлсэн юм. Харин 1980 оноос тэндээ программистуудыг ахалчж ажиллаж байсан бөгөөд энэ ажлынхаа хажуугаар тухайн үед хууль бус үйлрэг тооцогддог байсан дуу бичлэг зэрэг хуулж зардаг байжээ. 1981 онд Мавруди эрдэм шинжилгээний хөрөлөнгөхийн ажлаа орхисон ба тэр хууль бусаар дуу бичлэг хуулж зардаг ажилдаа шамдан орсон байна. Мэдээж энэ хууль бус ажил нь альпи усны ажил гэж тооцогдохгүй тул Маврудиг ажилгүй гэж хариуцлах татхаас сэргэлж шөнийн манаачин ажилд оржээ. Сонирхолтой хэлэхэд тухайн үед ажилгүй хүнийг хариуцлах татдаг нэгэн байсан бөгөөд алдарт дуучин Виктор Цо хүртэл альпи усаар галчийн ажилд бүртгэлтэй байсан байна. Сергей Маврудигийн энэ жижиг хууль бус ажил нь баригдаж хэд хоног хоригдоцч амьдсан байна. Гэвч энэ бүгдэр Мавродигийн бизнесийн сонирхол огт алга болоогүй ба улам нэмэгдэж байсан юм. Тэр 1989 онд алдарт 3M үсгтэй MMM гэх компани байгуулсан байна. Энэ нь анхандаа одоо хүн бүрийн мэддэг шиг залилан луувертэй ямар ч холбоогүй, жирэнл аж ахуй нэгж байсан бөгөөд тухайн үед тунчаг ашигтай мөн ирээдүйтэй компьютерийн технологи худалдаг компани байж. Мөн компанийн нэр болох 3M үсэг нь түүний ах болон ахынх нь эхнэр мөн өөрийнх нь овгийн эхний үсгнүүдээс бүрдэх нэр юм. Хожим энэ талаар Сергей ярилцлага өгөхдөө өөрөө л гол хүн нь байсан. Ах болон ахынхаа эхнэрийг компани нээхийн тулд цаасан дээр тэднийг оролцуулсан гэжээ. MMM компани үйл ажиллагаа эхэндээ тун амжилттай байсан бөгөөд Сергейч үүгээр тунсаан ашиг олж байв. Тэд тухайн үед тэмч алдартай биш үсэн реклам PR чиглэлд маш ихэр анхаарал хандуулж эхэлсэн нь маш онцгой шийдвэр болсон юм. Нас знают все. Сергей зөвхөн компьютерийн техник худалдахаас гадна реклам зар сурталчилгаа хийж, мессийн тэмцэж зохион байгуулж байсан бөгөөд ихэвчлэн Сергейийн эхнэр Елена Ялагчаар нь тодордог байлаа. MMM компани тухайн үедээ тун амжилттай явж байсныг тэдний өөрсдөө маш сайн рекламдж чаддагтай холбож үздэг бөгөөд тэдний компанийн санхүүжилтэр Москва хотын нэгэн метроны буудлаар тухайн өдөр үйлчлүүлсэн бүх хүмүүст үнгүй үйлчилж, өөрсдийн MMM гэх байгууллагыг сурталчилсан танилж байжээ. Зөвхөн энэ ч биш, сонирхолтой содон рекламнууд болон янз бүрийн телевизийн нэвтрүүлэг ивент этгэж, өөрсдөгөө сурталчилж байсныхаа ачаар MMM компани улс орон даяар маш алдартай болж хүн бүр мэддэг болсон юм. Хямрал сэлжилтийн хүндхэн үед компьютер зарж овоо хөл дээрээ зогсон Мавродигийн MMM компани 1993 онд зөвлөлт засаг бүрэн мөссөн унаж, чөлөөт зах зээлийн нийгэмчилж хүйд улам өргөжин тэлжээ. Тэд реклам зар сурталчилгаанаас гадна өөрсдийн банкыг хүртэл байгуулсан байна. Мавруди 20-р оны жирэнлэг бизнесмен биш гэдэг нь тэр үеэс тодорч байсан бөгөөд тухайн үед зах зээлд томоохон байр суурь эзлэхэр зорж буй компани болон ямарваа нэгэн байдлаар улс төртө холбогдож байж энэ нь боломжтой болдог байсан цаг үе.
Харин Маврууди тэднээс өөр замаар явахыг хүссэн байна. Тэр хэн нэгэн ус төрштэй орооцолдож байснаас ар түмнийг өөртөө татах нь илүү гэж үтсэн ба. Энэ бүгд нь түүний компанийн далаацтай зар сурчлагын гол шалтгаан бизээ. Ингэж Маврууди зөв реклам сурчлагуудын ачаар тун зөв дүр төрхтэй компани бий болгож чадсан юм. Тодорхойлон хэлэхэд тэр өөрийн Лоурин пирамидыг үүсгэхээс өмнө үүндээ бэлдсэн мэт компани тун зөв дүр төрхтэй болох нь хожим түүнд их хэрэг болсон байдаг. 1992 он гэхэд Маврудигийн компани улс орон даяар 300 гаруй салбартай маш хурдтай томорч буй компаниудын нэг болсон юм. 1994 онд Мавруди өөрийн алдарт санхүүгийн пирамид болох компанитайгаа ижил нэртэй MMM Invest компани байгуулснаар алдарт өөрийнх нь эхлэл тавигдсан байна. 1990 оны Орос орон бол бусад задран үнсэн социалист орнуудын адил маш хүнд бэрх замыг туулсан байдаг. Нийгмийн тогтолцооны эр шинжлэл, мөнгөн тэмдэгтийн огцом үнгүүцэн явдал зэрэг нь сая сая иргэдийн амьдралд шууд нөлөөлж, хүмүүс цалингаа цаг тухайд нь бүрэн авахаа байж, маш олон хүмүүс гинт ажилгүй болоход хүргэсэн юм. Мэдээж энэ бүгд нь ядуурлын гэмт хэргийг огцом өсгөж, хүмүүс ирээдүйд итгэх итгэлээ алдсан үе билээ. Энэ л үед ард түмэн ямар ч хамаагүй боломж, итгэл найдвараас зуран авахд бэлэн болчихсон байсан үе бүгд. Яг тэгэхэд маш олон төрлийн лоуэрчд тайзан дээр гарч ирсэн юм. Зурагтар Алан Чумак гэх шидтэй нөхөр гинт гарч ирэн, усыг зайнаас гараа хөдөлгөн цэнэгжүүлж, шидтэй ус болгож эхэлсэн бол өөр нэг эрхэм нь өөрийг л зурагтарч болов харж байгаа хүн бүрийг идэгэж бараг амьлуулж байсан гайхалтай цаг үе байлаа. Эдгэр мөрөөдлийн багийнхны дундаас Мавроди маань өөрийн MMM нэгдэлтэйгээ тун үнэмшил төрүүлхүүц нэгэн шиг гарч ирсэн. Тэр цалин тэтгэргүй болсон сая сая хүмүүст маш урдан бөгөөд ихээр мөнгө олох гайхалтай боломжийг нээж өгч байлаа. Мавродигийн аац болж, ховийн өмч, мөнгө төрөг санхүүгийн талар ойлголт багтай хуучин зөвлөлтийн иргэд бүгд хамгаа барин түүний MMM руу хошуурцаасан юм. Гэхдээ бас нэгэн зүйлийг энд тэмдэглэхэд хүмүүс хэнийч мэдхгүй өчөлтөр гинтл дараад ирсэн 3M үсгтэй компанид итгэхэд хамгаа бариад очиогүй. Бидний өмнө дурдсанчлан MMM өмнө нь маш сайн реклам маркетинг хийж олон жилийн турш иргэдэд эрг сэтгэл төрүүлчихсэн их найдвартай газар шиг санагддаг болчихсон байжээ. Тэр үед реклам зар сурчлага гэдэг одоогийнх шиг үлэг болчихсон зүйл байгаагүй. Тэр дундаа зөвлөлтийн иргэдийн хувьд их сонирхолтой өвөрмөц зүйл байсан ба тэд рекламыг их ач холбогдол өгөн үүсгэж итгэх хандлага маш их байсны дээр Маврудигийн шинэлэг өвөрмөц сурчлагууд онцгой ихээр нөлөөсөн юм. Мавруди маш бүр маш өтөвтэй сурчлагууд хийж байсан бөгөөд мөнгөгүй болсон иргэдийн хүсэл шунал дээр сайн тоглосон сурчлагуудыг ар араас нь хийж байлаа. Тэдний санхүүгийн пирамидын сурчлага нийт эфирийн цагийн 25% эзэлж байсан гэхээр ямар ширүүн сурчлагын ажил явуулж байсан нь ойлгомжтой үзээ. Жирийн нэгэн иргэн Леони Голубковын талар үзүүлж буй мэт 45 ангитай цуврал сурчлага нь ар түмэнд маш ихээр хүрсэн гэдэг. Уг рекламны гол дүр Леони арга баран юу л болов болог гэд өөрийн сүүлчийн мөнгөө MMM төрөнг оруулалт хийгээд нарийн учир шалтгааныг нь ойлгохгүй хэрнээ хэрхэн амьдрал аж ахуйн дээшилж байгаа талар уг цуврал рекламд гардаг байна. Энэ сурчлага тухайн үед жинхэнэ хийт болж байсан гэж ойлгож байна. Тухайн рекламны дөрүүдийн яриа, үг хэллэгийг годомж талбай сургууль цэцэрлэг гээд хүн бүр давтан ярьж байсан гэдэг. Үгэрч зогсохгүй, он солигдох үед Мавруди телевизэн эфирээр гарч яг л улсын ерөнхийлөгч ард түмэнд шинэ оны мэнчилгээ хүргэж байсан юм. Ерөнхийлөгчөөс өөр хүн шинэ жилийн мэнчилгээг зурагтаар хүргэх нь одоо үед их хошин мэдрэмж хүмүүс төрүүлэх бол тухайн үед энэ нь шал өөр зүйлийг илтгэж байсан байна. MMM гэхдээ эхэндээ хүмүүст үнэхээр мөнгө өгч байсан. Хүмүүс яг хаанаас мөнгө олж өөрт нь төлөд байгааг ойлгохгүй байсан бөгөөд ойлгохыг төдийлөн хүсэхгүй байлаа. Маврууди зөвлөлтийн 10 рубль шиг гаднаас харагдах хэрнээ Ленин багшийнх нь оронд өөрийнх нь зураг байх билет буюу тасалбар гих цаас хевлэж үүнийг хүмүүс зарсан юм. Гэхдээ хөлдсөн үүднээс энэ нь асуудал үүсэхгүй тулд Маврууди уг билетүүдэд худалдан авч буй хүмүүстэй гэрээ хийж билетний үнийг MMM компанид билеглэж буй явдал гээд харин зөрүүлэн авч буй тасалбар нь компанийн зүгээс билеглэгчтэй өгч буй дурсгалын зүйл гэж нэрлэдэг байв. Харин тодорхой хугацааны дараа хүмүүс билетээ MMM-д зарж өссөн мөнгөө авахт нь төрөний үйл явц яг эсрэгээрээ болдог бөгөөд MMM компани гэрээ хийж мөнгөө билеглээд зөрүүлээд дурсгалын зүйлээ авдаг юм. Тэгэхээр тасалбар нь хуулиар бол ямар ч хувьцаа үнэт цаас гэж тооцогдохгүй бөгөөд үнэт цаасны зохицуулалтад огт хамаагүй гэжээ. Харин эдгээр тасалбаруудынх нь үнэн өнөөдөр өчигдрөөс үнэтэй гих зарчмаар 7 хоногт 2 удаа тогтоогдох ба Мавроди өөрөө үнийг нь тодорхойлдог байна.
эдгээр тасалбаруудыг арт түмэн Мавротик гэж нэрлэдэг байлаа. Үүний дүнд хагас жилийн дотор гэхэд Мавротикууд анх гарч байсан үнээс 127 дахин өссөн юм. МММ-ийн ажиллах зарчим бол санхүүгийн пирамидын л үндсэн зарчим бөгөөд Маврути юуг ч нэр зохиогоогүй гэж хэлж болно. Хувьцаа эзэмшигчд буюу билет худалдан авч хөрөнгө оруулсан хүмүүс жишээ нь сарын дараа өнөх билетээ зарахт үнэн өссөн байх ба өсгөж өгөх мөнгөө дараа дараагийн билет худалдан авахчдаас бүрдүүлэх энгийн зарчим буюу Понци схем эсвэл пирамид схем гэдэг ойлголт юм. Энгийнээр хэлэхэд пирамидын орой хэсгийн хуучин оролцогчдод шинээр ирж буй доор нь байх оролцогчдын мөнгийг л өгчихнэ гэсэн үг. Энэ схем нь оролцогч хүмүүсийн тоогоор хязгаарлагдах ба шинээр хүн ирэхэд болоход зогсох бөгөөд тэр үед ихэнх пирамидын эзэд мөнгөө аваад аль нэг гадаад орнолоо зүгтаачдаг жишээ бий. МММ-ийн оролцогчд буюу билет худалдан авагчид зөвхөн пирамидад оролцож байсан бөгөөд хожим үр өгөөж өгөх ямар нэгэн бодит үнцэнтэй актив хөрөнгө оруулаагүй гэсэн үг. Гэхдээ МММ-ийн хөрөнгө оруулагчид хүссэн үедээ билетээ буцаан өгөөд оруулснаасаа их мөнгө авч болоод байсан нь тэднийг тайвшруулж байсан байна. Харин ихэнх хүмүүсийн хувьд мөнгө олох хүсэл шунал нь их байсан тул тэд тодорхой хэмжээнд олсон ашиг гаргаж авалгүй мөнгө нь бүхэл бүтэн эд баялаг болж хувиртал нь дарж байхыг хүсэж байсан юм. Энэ маягаараа байдал удаан үргэлжилсэнгүй 1994 оны 7-р сард Азийн тэнгэр тэднээс нүрээ бууруулсан байна. МММ санхүүгийн нэгдэл татварын шалгалт ирсэн юм. Тэдний шалгалтаар 50 тэрбум рублийн татвараас зайлс хийсэн мөн орлогоо нуун дарагдуулсан гэж тогтоогдлоо. Аль өмнө төр засаг Мавруудыг анзарч эхэлсэн ч тэдэнд түүний үйл ажиллагааных нь эсрэг гаргаж тавих ямар ч зүйл байхгүй байсан юм. Тухайн үед Оросын холбооны усад анх гарч ирж буй энэ үзэгдлийг зохицуулах хууль эрх зүйн орчин байхгүй байсан бөгөөд Мавродич гэсэн анх эхлэхдээ энэ бүгдийг бодолцсон нь ойлгомжтой. Улс анхнаасаа арт түмнийг энэ зүйлээр сэргийлэх орлолхууд хийж байсан ч мөнгөнд дулаарсан арт түмнэс үүнийг нь ойшоохон цөөхөн байсан гэдэг. Татварын шалгалтын дараа хөрөнгө оруулагчид нь сандарч эхэлсэн ба тэр үед төр засгийн зүгээс идэвхтэй мэдэгдлүүд хийж байсан нь үүнд тодорхой нөлөөлсөн бизээ. Олон ч хүмүүс билетүүдэд зарж эхэлсэн ч Маврудид энэ үед хэрэглэх төлөвлөгөө байлаа. Тэр бүх тасалбарынхаа үнийг унагсан бөгөөд тэр үед Маврудикууд нь 127 дахин үнээ алдаж үнгүй шахан болсон юм. Энэ үйлслийнхээ дараа Маврудик хүмүүст удахгүй билетний үн өмнөхөөсөө 4 дахин илүү хурдтайгаар өснө гэж мэдгдсэн ба энэ пирамидыг нь дахин эхлүүлсэн буюу рестарт хийсэн зүйл болсон байна. Харин хүмүүс үнэн унсан дээр нь гээд бүр ихээр худалдан авч эхэлсэн юм. Үүний хажуугаар өөрийн ирч чадлтаа эрдсэн Мавруди олон нийтийн мэдээллийн хэрэгслэр төр засгийг зөрдүүлээд авлаа. Тэр өөрийн дагагч нараас 7 хоногийн дотор 1 сая гарын үсэг цуглуулж төрийг унгах хэмжээний ажил зохион байгуулна гэж зөрдүүлсэн юм. Санхүүгийн пирамид үүсгэсэн нөхрийн зүгээс ийм даварсан зүйл гарна гэж тэгэхэд Кремльд зүудлэчгүй явсан бизээ. Мөн түүний энэ сүрдүүлгүүд нь тухайн үед боддоор хэрэгжих боломжгүй зүйл байсан гэж одоо үед үздэг байна. 1994 оны 8-р сарын 4-ний өдөр нэгэн мэт олон сая хүнийг цочирдуулсан. Маврудигийн гэрт цагдаа нар ирж түүнийг сүрдүүлэнтэйгээр баривчсан явдал байв. Тэд Маврудиг татвараас зайлс хийсэн гэх үнслэлээр баривчсан юм. Мөн тэр өдөр цагдаа нар МММ-ийн төв офис руу нэвтэрч шалгалт хийсэн байна. Гэвч энэ бүх ажил олон хүнийг сандрахсан ч Маврудид итгэждэг төдөлдөн үргэхгүй байлаа. Зарим нэгэн түүнийг лоуэрчин гэж бодож эхэлсэн бол ихэнх нь суллахыг шаардаж тэмцэж эхэллээ. Түүнд итгэж байсан хүмүүс Маврудид асуудал байхгүй. Гайтай төр засаг хамаг зүйлсийг сүрүүлж байна гэж үзэж байжээ. Тэдгээр хүмүүс Маврудид тэдэнд бүх мөнгөийг нь эргүүлж өгөхөөр барахгүй. Бүр өсгөөд өгнө гэж итгэсээр байсан ба Маврудич хоригдохоос өмнө телевиз бүрээр тийм утга агуулгатай ярилцлагууд өгч хэрв МММ дампуур бол бий биш. Төр засаг буруутай шүү гэж мэдэгдэж байсан юм. Мавруди хоригдоод 15 хоногийн дараа буюу 1994 оны 8-р сарын 19-ний өдөр зарим хохирогч нар Маврудиг суллуулахар жагсаж эхэлсэн бол зарим нэг нь төр засгийн удирдлагуудад хүсэлт гаргаж суллуулахар хандаж байлаа. Сергей Маврудич өөрөө тийм амархан бууж өгөх бодолгүй байсан ба тэр шоронгоос шууд төрийн дуумын гишүүнд нэр дэвшгэр ойртон ирж буй сонгуульд нэрээ дэвшүүлсэн юм. 9-р сар гэхэд түүнийг нэр дэвшгчээр бүртгэж шоронгоос сулалсан бөгөөд Сергей депутатад нэр дэвшгчийн хүрээнд ийхүү халтшгүй ирэхтэй болж ирсэн байна. Харин энэ явдлаас сарын дараа 10-р сар гэхэд тэр Оросын холбооны улсын төрийн дүүмийн гишүүнээр сонгогдлоо. Мавруди хэрхэн сонгогдож чадсан нь сонирхолтой ба тэр анхнаасаа депутатын
халтшгүй байдлын төлөө дэвшиж байгааг нуулгүй шударгаар хэлж байсан бөгөөд сонгогдож халтшгүй болвол амар тайван зорсноо гүйцэлдүүлж хохирогчтой хохирлгүй болгоно гэж амлаж байсан юм. Төвний МММ пирамидад хэрвээ нийт 15 сая орчим хүн итгэж хөрөнгө оруулсан гэж үзэх юм бол сонгогдож чадсан бас тийм чадчихтай зүйл биш үлээ. Маврудид депутат болсон даруйда төвөнд хууль ёсны дагуу ирдэг цалин хөлс, альпны унаа, цуслангийн байр, өөр янз бүрийн эрх ямбаас өөрийн хүсэлтээр татгалцсан бөгөөд хуралдаач очтгүй байв. Хэдий Маврудид сонгогдож депутат болсон ч ихэнх гишүүдийн адилаар амлалтаа биелүүлээгүй ба төвний хохирогчд мөнгөө эргүүлэн авсангүй. Энэ үеэс эхлэн хүмүүс өөрсдийнхөө мөнгөө бүрмөсөн алцсанаа ойлгож эхэлсэн бөгөөд 50 гаруй хүн амь хорсон гэдэг судалгаа байдаг байна. 1995 онд Маврудиг огт хуралдаа ирдэггүй гэсэн шалтгаанаар депутатаас нь буулгаснаар түүний улс төрийн карьер өндөрсөн төвөгтэй. Маврудийн хожим 1996 онд ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшгэ мэдэгдэж байсан ч түүнийг бүртгэж аваагүй. 1997 онд МММ бүр мөсөн хаагдж, харин Мавруди орс урггүй алга усноор хөрөнгө оруулагчид мөнгөө эргүүлэн аавна гэсэн эцсийн найдвараа алдцгаасан юм. 1997 онд Мавруди гинэт алга болох үед түүнийг эхлээд холбооны төвшөнд, дараа нь олон улсын төвшөнд эрин суралцж эхэлсэн байна. Түүнийг Интерполор хайж эхэлсэн ч хаанаас ч олохгүй газрын гавар орж агаарт замхарсан мэт л байлаа. Энэ үед хүмүүс түүнийг танихдахын аргагүй болж гоо сайхны мэс засал хийлгэсэн гэж ярьж байсан бол зарим нэг нь гадаадад орд харшид нуугдж байгаа гэж таацгаж байсан юм. Гэвч хожим тодорхой болсноор Мавруди хаашаач яваагүй. Ээж аавынхаа зэрэгэлдээ байранд Москвад 8 жил нуугдсан байна. Тэр барагтаа бол огт хаашаач гардаггүй байсан бөгөөд түүнд үйлчлдэг бүхэл бүтэн баг байсан гэж. Гэвч 8 жилийн дараа Мавруди тухайн байрандаа баригдсан ба дотоодоос хэн нэгэн мэдэгдэж баригдуулсан гэдэгч цагдаа нар яг хэн урагсан болохыг мэдэгдээгүй. Нуугдж байх хоромдоч лөвөрч манд зүгээр суусангүй болж таарав. Тэр энэ хугацаанд интернетээр шинэ пирамид үүсгэсэн ба Stock Generation гэх сайт үүсгэж түүгээрээ Америкийн хэсус болон Европын 300 гаруй мянган хүнийг хохироогоод амжсан байна. Маврути баригдсан дараа түүнд хэрэг нээн шалгасан ба нийт хэргийн материал нь 600 гаруй бот хүрж байсан гэж. 2007 онд Маврутид шүүх 4 жил 6 сарын хорих ял оноож 20 сая рублийн торгул ноогдулсан байна. Маврути шоронгоос гарч ирэн би үүнээс цааш хэнт ч өргөхгүй ялаа биеэр эдэлсэн 20 саяын торгулаач төлсөн гэж мэдэгдэж байжээ. Энэ нь ч үнэн байсан бөгөөд тэр хуулийн өмнө ямар ч асуудалгүй нэгэн болсон байлаа. Гэвч 15 сая хохирчдын өмнө тэр буруутай хэвэр байсан бөгөөд зарим нь тэгхэд хүртэл мөнгөө эргүүлэн аавна гэж итгэсээр байсан гэж. Энэ түүхийн энэ хэсэгт тун хачирхлаа зүйл болсон юм. Маврути хэлэхдээ надад одоо ямар ч мөнгө байхгүй. Хамаг мөнгө тэртех 94 онд компанийн төв офис шалгалт орж ирэхэд л алга болсон гэж мэдэгдэж байна. Гэвч үнэн хэрэгтээ өрөө өрөөгөр нь дүүргэж камаз камазаар зөөж байсан их мөнгө хайцсан байна. Сүйд гаргасан тооцоогоор нийт түүний үйл ажиллагаанд итгэж мөнгө өгсөн хүмүүсийн хохирол 70 тэрбум доллароос 110 тэрбум долларт хүрч байсан гэдэг юм. Маврудигийн өөрийнх нь хэлснээс өөр таамаглалт зөндөө байдаг ба тэдгээрийн нэгт нь пирамидыг үүсгэн байгуулсан хүмүүсийн ойр тойрны хүмүүс эдгэр мөнгийг офшор бүсэд гаргаж амжсан. Харин цаашаа яасан нь ойлгомжгүй гэдэг. Өөр бас нэгэн таамгаар бол Маврути хийзэн нэгэн цагт төгсгөл эрен гэдгийг мэдэж байсан тул мөнгө аль эртнээс баг багаар гаргаж байсан. Тэдгээрийнхээ хагсаар нь газрын тосны томоохон компаниудад хувьцаа худалдан авч байсан бол үлдснээр нь гадны банкуд руу гаргасан гэж таамагладаг. Гэвч яг бодит байдал дээр яг юу болсон тодорхойгүй хэвээр байна. Эдгээр таамаглалуудын аль нь ч үнэн байлаа гэсэн Маврути өөртөө эдгэр мөнгийг үлдээгээгүй, өөртөө зарцуулж шалиагүй гэдг нь хүн бүр тодорхой байсан гэж. Түүнд өөрийн гэсэн байрч байхгүй байсан ба тэр эцэг эхийнх байранд амьдарч байсан гэсэн. Ямартай ч олон нийтэд ил байгаа мэдээлэлээр цагдаа нар түүнээс ямар ч хөрөнгө мөнгө олж илрүүлээгүй гэдэг байна. Тэр шоронгоос гараад ч зүгээр байсангүй. Хохирчтойхоо сэтгэхүйг тун сайн мэдэж байсан тул үүн дээр нь байнга тоглолт хийсээр байсан юм. Маврути шин шин пирамидууд үүсгэж байсан ба хохирчтой хохирлоо барагдуулах боломж олгож байна гэх мэтэр мэдэгдэж байлаа. Гэвч түүний дараа дараагийн пирамидууд хамгийн анхны шиг амжилтанд хүрээгүй бөгөөд төлөвлөн газар авалгүйгээр төгсөж байсан юм. Маврути шоронд орохоос өмнө буюу 1996 онд шин МММ эхлүүлж, дараа нь суллагдаад 2010 онд бас нэгийг, мөн 2012 онд ч хийгээд амжсан байна. Дараа дараагийн пирамидуудаа нэгтгэж Маврути нээлттэйгэр энэ бол маш эрсдэлтэй пирамид шүү.
мөнгө алдвал өөрийн чинь үүрэх эрсдэл шүү хэмээн сануулж байсан ч хүмүүс багч гисэн мөнгө өзөөсөр байсан юм. Тэд зарим нь өөрсдийн мэдлэггүйгээс болж мөнгө өгч байсан бол зарим нь пирамид дампуурхаас өмнө ашиг авч амжна гэж итгэж байсан гэжээ. Эдгээрээс гадна маврудыг гадаад зах зээл рүүч ороод амжсан бөгөөд өмнө дөрцөнцлэн орсоргүй нөхд үедээ Stock Generation гэх сайт дээр 300 гаруй мянган Европ Америкчүүдийг хохироогоод авсан бол 2015 онд тэр Африкийг дайлаар морцсон юм. Нигер Ган гэх мэтийн нийт 20 орчим улсад тэр санхүүгийн пирамида нээсэн бөгөөд өмнөд Америкийн Перуд ч хүрсэн байдаг. Нигер гэх мэт улсуудад МММ маш амжилттай нэвтэрсэн ба хүмүүс ч маш дуртай хүлэн авч байсан бөгөөд 2016 онд Нигер улсын МММ пирамидын вебсайт хамтдаараа топ 5-т орж Facebook гэж ардаа оргисон гэдэг юм. Төвний гадны зах зээлээс хэр зэрэг мөнгө ловёрцсон мэдээл байдаггүй ч 3 сая орчим хүнийг нийт хохироосон гэдэг тоо байдаг байна. Маврууди өөрийн туршлагаасаа үндэслэж ном бичиж, олон ангид киноны зохиол хүртэл бичиж амжсан бол 2011 онд түүний түүхээр бүрэн хэмжээний уран сайхны кино хүртэл хийж олон нийтийн хүртэл болсон. Алдарт ловёрцсон Маврууди 2018 оны 3-р сарын 26-ны өдөр 63 насандаа зүрхний шигдээсээр нас барсан байдаг юм. Төвний амьдралын сүүлийн жилүүд тэмч хангалуун бус байсан гэдэг бөгөөд тэр гадаа явж байгаад автобусын зогсоол дээр биеийн мууцсан ба автобус хүлээж байсан хүмүүс түргэн дуудсан ч тэр эмнэлэгт нас орсон байдаг. Маврудийн энхүү нас барсныхан дараа гэр бүлийнх нь эмнэлгээс төдийлөн авахыг хүсэхгүй байсан ба төрсөн ахын түүнийг гэр бүлийн оршуулгадаач оршуулахаас татгалцсан гэдэг юм. Төвнийг нас бараад 5 хоносныхан дараа хуучин эхнэр нь эмнэлгээс авч оршуулсан бөгөөд оршуулгын мөнгийг нь түүнийг шүтэн бишэрдэг сайн дурын хүмүүсийн хандив болон цагтаа пирамидт нь хөрөнгө оруулж байсан хүмүүс нээж гаргасан байдаг. МММ-ийн түүх Оросын төдийгүй олон улсад зөвхөн лоур гэхээсээ илүү арт түмэн төр засагч гэсэн маш том сургамж болсон үйл явдал гэж хүлэн зөвшөөрөгдөв үлээ. МММ Оросын хуулинд байгаа асар том нөхөгийг зааж өгч, хожим 2016 онд зохих хууль тогтоомж гарч үнэт цаас хөрөнгийн зах зээлийн холбооны комисс гэх байгууллага байгуулагдсан юм. Харин Маврудигийн өөрийнх нь дүр их сонирхолтой бөгөөд зарим нэгэн түүнийг ядуу ардынхаа сүүлийн мөнгийг лоурдж хохироосон олиггүй нэгэн гэж үзэн яддаг бол зарим нэгэн түүнийг санхүүгийн гоц ухаант тэр буруу замаар замнаагүй бол сангийн яамны сайд болж улс орондоо маш их зүйл бүтээх байсан ч гэдэг байна. Тэр энгийн хинтч ойлгомжтой санхүүгийн лоурын схемийг хуулийн мэдлэгтэй хослуулан маш чадварлагаар хөгжүүлж Орос төдийгүй дэлхийд дээгүүрт орох заллан кейсэ. Ингээд энэ хүрээд санхүүгийн пирамид болон Сергей Маврудиг их нэгний тухай төвхийг төгсгэй. Удахгүй улам сонирхлоо төвхүүдээр уулзах болно. Баяртай.